тэд энэ хууль бус юмнуудыг тэд мөнгө тавьж алддаг ямиг угаадаг байдлыг бид таслан зогсоосон. Гэхдээ энэний үр дүн ол ингээд гарахгүй байгаад байна. Тэгэхээр харин сая бол би энэ сандаг очрох шүү ануужин гүшүүний энэ төр яриад байгаа бол үнэ бид та нарт туслаад энэ санхүү төсөв хилцэх үед бараг танаас салбарынхаас нь илүү бид нар барьж авч энэ мөнгийг илүү суулгаж өгч юм. Дээрэс нь эргэцэн оршиг бүрдүүлэх гэж ажиллаж байна. Бахан ажлын эсгүүд гараад дандаа та нарын ажлыг туслаж энэ эрүүл мэндийн салбар яг эргэндээ очисон. Энэ эрүүл мэндийн үйлчлэгээ чанартай байх бас хямд байх тал дээр бид анхаарч маш их ажил хийж байгаа ч энэ удаашралтай яг хэрэгжихгүй байгаад байна. Сая үндэсний статистикийн газрын хийсэн судалгаагаар иргэдийн орлогод маш сөргөөр нөлөөлж байгаа ядуурлах улсахт хамгийн том одоо төлөх зүгэж байгаа нэг зүйл нь юу гэвэл эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа мөнгө мэн гэсэн мэж. Энэ өндөр үнэтэй хагалгаанууд эсвэл гадагшаа явах эсвэл энэ юм. Тэгэх гэтэл бид маш их болцоонууд тангаж өгсөн энэ шийдэгдэхгүй байна л да. Тэгээд эрүүл мэндийн сайд нэхэл цайд одоо бид нар маш их хэлж байгаа өмнө бид нар 2020 оны эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн тайлан сонсож байхад энэ саяын одон төв гүшүүн яриад байгаа зохион байгуулалтын хуулийг өөрчлөөд орвлоод ирээ. А тэр үед бас хууль бусаар одоо бидэнд үндэсний зөвлөлтөд мэдэгдээгүйгээр 9 саяас өсвөлээд тендер зарласан, тоног төхөөрөмж авсан гэд бөө маргаан гарсан. Бас л хязгаартай дүгнэлт гарсан. Өнөөдөр аудитын эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээр бас үндэсний зөвлөлтөөр хязгаарлалттай гэд дүгнэлт гарчлаа. Хязгаарлалттай гэдэг чинь хууль зөрчсөн энэ хүмүүс арга хэмжээ аваа гэдэг дүгнэлт. Хоёр дахь жилдээ ингээд ийм дүгнэлт гарч байна. Төрөн Ганбатар гүшүүн хальт дурдлаа улсын хурлын даргад улсын хурлын нэр бүхий гишүүдэд ийм гомдол ирсэн л дээ эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай холбоотой. Тэгээд энийг нийгмийн бодлогын байнгын ороо энэ асуудалтай танилцаад авах арга хэмжээний талаар саналаа танилцуулж гэсэн үүрэг надад өгсөн нийгмийн бодлогын байнгын орооны даргад. Бид энэний дагуу өнөөдөр ажлын хэсэг гаргана. Тэгээд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар эрүүл мэндийн даатгалын үндсэн зөвлөлийн үйл ажиллагаад шалгах энэ ажлын хэсэг гарна. Тэгээ би энэ хол цайдад уг нь хилээд байгаа ш та хичээгээд ажиллаад байгааг бид харж байгаа яваад байгаа. Гэхдээ нэгдүгээр удаа минь хоёр доод хүмүүс чинь яг хариуцсан ажилдаа эзэн болж чадахгүй байна. Яагаад эрүүл мэндийн салбарыг ийм байдалд оруулаад байгаа юм бэ? Бид та нарыг дэмжиж төсөв хөрөнгө нэмээд идэг. Гэтэл эн чинь бүр их гомдол ирээд байна ш та. Өнөөдөр өрхийн эмнэлгүүдээс одоо ингээм ийм бараг 100-аа тооцтой гомдол. Энэ эрүүл мэндийн даатгалын ерөнхий газартай холбоотой гомдол бүх эмэлгүүдээс нь хувийн хвшлийн болоод төрийнх нь энэ юу гэж вэ? Хязгаарлалтаа гэдэг дүгнэлт гарахаас өөр аргагүй шүү дээ. Аудитын дүгнэлт. Тэгээд бидний зүгээр нэг сонсоод тэгээд үүрэг чиглэл өгөөд болохгүй юм байна. Бид өмнөх жилүүд тэгсэн. Та нарыг харсан. Боломжгоо хэрээр ажиллаж байгааг мэдж байна. Гэхдээ хангалтгүй байна. Энхэл цайда бүгэн таныг чаддаг хүмүүстэй авч ажилуулад шуурхаа явуулаач гэж хэлжсэн. Тэр эмэлгийн агентлаг одоо өөр энэ газруудтай нөгөө өмнөх тайлан хэлцэж байхад тоо боддог хүмүүс байхгүй нэгэл та нарыг сангийн яамныхын ч л өөрсдөө баг тэгээ яриад исэн шít. Гэтэл өнөөдөр яг тэрийгэ адилхан яриад сууж шít. Тэгээд нөгөө 1.4 их найд гэснэ одоо тэр нь ингээд алдагдaltaа зөрчилтөө мөнгөө татчих чадахгүй ийм юмнууд байгаад байна л да. Эрүүл мэндийн яамыг эрүүл мэндийн сайд эрүүл мэндийн салбарынх нь л удирдах ёстой болохоос шít. Сангийн яам тэр менежментийн одоо санхүү мөнгөн дээр нь ингээд та нар тэдний иргэшил байгаа юм шиг ийм ойлголт хүртэл өгөөд яваад байна л да. Ингэж болохгүй л дээ. Тийм учраас бид нар үгэн энэ 05 дугаар тогтоолоор та нарт өөрөг өгсөн энэ зохион байгуулалтын асуудлаа эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээр эмнэлгийн агентлаг дээр оруулж ирээд шийдүүлээд тэгээ бид иргэцэн хувьд нь шийдэд өгөө гэж хэлсэн. Энэ өнөөдөр бийлэг байна л да. Хугацаа хэрэгтэйг бид ойлгож байгаа. Бид өмнө ковид цартахал байгаа учраас та нарыг ойлгоод хугацаа өгсөн. Жилийн хугацаа өгсөн, дэмжиж ажилласан бас л муу хангалтгүй биелэлтэй байна л да. Тийм учраас нийгмийн бодлогын байнгаараас энэ өгсөн үүрэг даалгаврын нэрсэн гомдлууд их хурлын даргаас өгсөн чиглэлийн дагуу бид ажлын хэсэг гаргаж ажилланаа. За ингээд эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 2021 оны тайлан сонсож дуслаа.